Сайн байцгаана уу? Монголын нийгэм эдийн засагт өөрсдийн үн цэнийг бүтээж буй залуу маркетрууд, бизнесмэнүүдийн өглөөний уулзалт болох бизнес цэнэгт Icemark компани Richie брэнд ирч хүчээр цэнэглэхээр хүрэлцэн ирээд байна. Манай Richie брендийн хувьд Монголд ургасан хуш модны самраар хийсэн органик бүтээгдэхүүн байгаа. Таны хувьд бүтээгдэхүүн нь одоо хуш модны самрын ач холбогдлыг юу гэж харж байна? Ер нь бол самар гэдэг нь бол мэдээж хэрэг ер нь маш сайтай. Би өөрөө самран дуртай. Ялангуяа хуш модны самар. Энэ хуш модны самрыг бол одоо танахыг бол зөндөө олон жилийн өмнөөс мэднэ. Ер нь бол байнга орохороо самартай, саврны орцтой юм ер нь бүтээгдэхүүн авахд дуртай. Надад айгүй өвөрмөц санагдлаа. Нөгөө ингээд идэхээр самар амтагтад самар байгаад байгаа шүү дээ. Тэр нь айгүй гоё нэг юм органик юм идж байгаа мэдрэмжийг өгч чинь нэгдүгээрт. А хоёрдугаарт нь болохоор ингээд нэг юм самар гэхээр нэг юм хуш мод санаанд ордог шүү дээ. Тэгэхээр нэг юм гоё нэг цаанаасаа л нэг юм байгальтайгаа ойрхон юм шиг тийм айгүй хөөрхөн мэдрэмж өгд юм байна.